Үзэгтэй бүхний 20-ны амар амгалан галтгий сайхан амарцгааж байна уу? Монгол Улсаа Хөгжүүлэх ТВ 5 телевизийн Монгол Улсаа Хөгжүүлэх ток шоу ээлж дугаараа эхлэхэд бэлэн боллоо. Ингээд энэ нэрээр студид хүрэлцэн ирсэн зочныг үзэгтэй бүхэнд танилцуулъя. Улсын их хурлын гишүүн, шин намын төв зөвлөлийн дарга болд хүрэлцэн ирлээ. Танд оройн мэнд хүргэе. За, сайн байцгаана уу? Урилга хүлээвэд хүрэлцэн ирсэн баярлалаа. За, баярлалаа. За. Цагийн асуудлаар яриагаа эхлэх нь зүйтэй. За, өнгөрч баасан гарагт 2016 оны улсын сонгуулийн үр дүнгаар явагдсан парламент чуулганы төр завсарлаад байна те. Тэгэхээр мэдээж яг энэ цаг мөчид бас өнгөрсөн 4 жилийн ажилла дүгнцгэж байгаа бах л да. Тэгэхээр эндээс товчгоо яриага эхэлчихвэл. Тий, одоо энэ улсын хурал яг чуулган завсарсан нэртэй гэхдээ ер нь эргэж орох нь тодорхойгүй. Одоо энэ хугацаанд за тэгэл утгагүй сонгуультай, сонгууль хүртэл сонгуулийн дараа бас нэг хэсэг үргэлжлэх байх. Тэрнхэдэ улсын хурлын байнгын хураад төр хороод намын бүлэг зөвлөлүүд бол ажиллаж байна л да. Тэмцэл зөвлөлд одоо манай улсын хурлдах шин намын зөвлөл бас хурлдаж цаг үеийн асуудалтай ярьсан. За бид бас өнгөрсөн 7 хоногт ер нь энэ 4 жилийн хугацаанд энэ их хурлын одоо онцлог, энэ их хурлын ерөнхий үр дүн энэ талаар бол бас бид байсраа илэрхийлсэн. Тэгэ нөнгөсөн 4 жил харахад бол энэ 7 дахь удаагийн их хурл бас л өрмөц их хурл боллоо тийм ээ. За нэг нам нэлээд амгаалсан зүрх хүчин өөригөө нэгэсэндээ татан буулгаад ингээд бол бас нэлээд тийм тэнцэргүй нэг талаас. За тэрний нөлөөс нь том нам өөрөө дотор хагарсан. За ингээд одоо нийгмийн одоо шинчлэл одоо энэ өөрчлөлтийн төлөө тийм ээ. Өнөөдөр Монгол Улс шударга нийгэм байгуулах энэ ирмэлцэл бас нэлээд гүшүүдэд амгаалсан. Нөгөө талд нь одоо манн дэглэм гэж яриад байгаа тийм ээ. Үнэхээр одоо Монголын баялагийг хувьдаа эзэмшиж монголчуудыг барьцаалж ер нь өөрснийхөө хувийн эрх ашиг дээдлсэн энэ 30 жилийнхээ тогтолцоог өөрчлөх гэсэн ийм хуучин сүв хүчин нэлээд хүч авсан. Тэгээ энэ бол үнэхээр том зодон боллоо да. Тэгээ энэ зодон ямар ч байсан эхний тулдаан одоо хөрөл сөхийн засгийн газрыг хамгаалж үлдээд ер нь тодорхой тийм ээ хуулийн салбарт хонглыг одоо нурааж эхлэх, за нийгмийн салбарт одоо нийгэмдээ хүндээ хандсан энэ бодлого дээр бол бас тодорхой өөрчлөлт гаргах, хамгийн гол нь баялагын салбарт энэ хулгайлагдсан олон баялагуудаа бол буцааж авах, төр давах, за төр давсны дараа ард түмэнд эзэмшүүлэх энэ үйл явц бол ямар ч хэлсэн эхний шатны алхмууд бол хийгдсэн. За тэгээ энэний хамгийн дээд оргилын юунд очисон гэхээр энэ их хурл явсаар гад бас 3 их хурл дамжиж уул нь бол Монголын ард түмнээс засгийн эрх, төрийн эрхийг булааж авах, өмчийн бүрэн үсэн булааж авах ийм зорилготой үндсэн хуулийг өөрчлөхөөр 3 их хурл дамжиж оролцсон. Тэгээд энэ тэмц тулдаанд одоо төр зур ямар ч байсан манангийн эсрэг хүчин одоо ариад амгаа байж чадсан учраас энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг бид ард түмний эрх ашигын талд өргүүлж чадсан л да. Яг бол анх удаага одоо Монголын ард түмний баялагын тодорхойлж өгсөн стратеги ордууд гэдэг талаас нь. А дээр нь тэрийг одоо дийлэн хувьцааг энэ үр ашигын ард түмэнд шууд ногдуулахар ийм заалтыг үндсэн хуулинд оруулж өгсөн. Өөрөө энэ их хурлын одоо юу гэдэг түүхэнд үлдэх хамгийн том гавья. Гэхдээ нэг хууль гарах нэг. А тэр хуулийг яг амжилт дээр одоо тайлаа хэрэгжүүлэх нь октоор зүйлтэй. Бид 90 онд хувьсгал хийгээл маш сайхан их хэрэгжүүлэлтэй боллоо. Одоо бүхий л одоо тусгаар тогтнолынхаа тэр давуу талыг одоо эдлээд одоо их сайхан нийгэм байгуулагч ингээд 92 он чинь үндсүүлэл батлаад энэ бүх зорилтуудыг тунхаглаад одоо 30 жил явж байна. Тэгтэл бол ямар нам зас барихаас үл хамааран үр дүн дандаа адилхан. Ард түмний амьдрал бол бах байдгаараа а байгалийн баялаг гадагшаа урсаад мөнгө нь бол Монголдөө биш офшор дансанд тэр их ямптай усуудын хувийн эрх ашиг үйлчилсэн энэ нөхцөл байдал явчихад байгаа хөө. Энийг л одоо цаашаа яаж өөрчлөх үүд дээр өнөөдөр яг ингээд жинхэнэ одоо зэлтрийн гацаа гэдэг шиг яриад гаццлаа. Тэгээ үүний тайллыг л өнөөдөр та бүхэн ард түмтэйгээ та бид
хамт хийндээ. Та хэллээ өчигдөр улсын хурлаа шинэ намын зөвлөл хурлцаа гэж зөвлөлийн хурлаар хилцсэн асуудлаас бас мэдээ цагийн асуудлуудыг яаралтай ярих асуудлууд байна гэж үзэж хурлцсан. Тэгэлгүй яах. Одоо ингээд бид нэр ингээд их хурл завсарчлаа ангууд ингээд тийм ээ сонгуул бол угаас 6 сарын 2-наас шүү дээ. Тэгэхээр одоо тэр үл 2 7 хоног яг намууд бол тэр нэг жишээ бүртгүүлэх гэж бишиг цаасны ажилтай байгаа. А улсын хурлын гишүүд за төр тангараг өргөсөн ард түмэндээ тангараг өргөсөн гишүүд тэдгээрийн одоо бүтцийн байгууллагууд байнгын хороо дөр хороод намын бүлэг зөвлөлүүд бол ажиллаж хийж явах хэрэгтэй юм аа. Яг тэгвэл амжилт зогсохгүй шүү дээ. Нөгөө та нар одоо завсарч юу гэсэн шиг ингээд гадна талд одоо бүх юм ингээд нэг тийм адилхан гацаад тэгэд төрийн хамаардаг болчихгүй шүү дээ. Тийм учраас одоо ядаж их хурлын альбиосны бүтцийн хувьд чинь намын зөвлөл одоо яг энэ цаг үеийн тулгымсан асуудыг хэлсэн чинь тухайлбал одоо энэ коронавигийн нөхцөл байдал дөнгөж одоо яг бидний хуралдаж явах тэр үед л одоо цоошинээр дахиад 4 тохиол гарлаа. Нийтдээ 140 боллоо. Хамгийн аимшигтай нь бол одоо орон нутгийн 2 хот тийм ээ. Дархан Эрдэнэтэд одоо 3 тохиолдол гарлаа. Тэгээ энэ бол үнэхээр маш том тохиол доо. Чухамдаа одоо улсын хурал за энэ коронавигийн эсрэг хууль тогтоол гаргаад засгийн газрт бол нилээд тийм ажиллаа хийх нөхцөл болцоо бүрдүүлсэн. Гэхдээ тэр нь бол Монгол бол парламент засгтай болсон. Парламентийн хяналтгүй ямар ч ажил явж болохгүй байхгүй. Ялангуяа энэ төсөв мөнгөтэй маш нарийн асуудал те 5 6 их найт төрөний асуудал ягж байгаа ш. Тэгээ маш их зохион байгуулалтын асуудал нь хүний эрхэнд талдах тийм ээ. Тэр нь бизнес компаниудыг тийм ээ дэмжих ажиллаа хийх одоо эрхийг ард иргэдэд анх гэж ер нь маш өргөн хүрээтэй асуудлууд байгаа. Тэгээд улсыг бол энэ зориулж хуулийн дагуу төр хороо байгуулсан байгаа. Тэгээд шинэ намаас бол төлөөлөл оруулсан байгаа. Тэгээд бид бол одоо яаралтай энэ төр хороо бол ажилдаа орох хэрэгтэй тийм ээ. Ялангуяа ойрын энэ үед бол энэ төр хороо тасралтгүй ажиллаж засгийн газарт хяналт тавьж энэ одоо корона тойрсон нөхцөл байдал дээр бол маш бодтой арга хэмжээ авч ард түмэнд мэдээлэл өгч тийм ээ. Ингэж явах ёстой. Энэ талаар бол бид улсын хурлын дагуу бас шаардлага өгүүлсэн. За хоёр дахь нь энэ цаг үед одоо хүм болгон анхаарал татж байгаа нэг асуудал бол яг энэ одоо өнгөрсөн 7 өдрийн хугацаанд одоо нэлээд тийм анхаарал татсан бичлэг ил гарлаа шүү дээ. Одоо тагнуулын даргаас Монгол улсын тагнуулын газрын даргаас сайд гишүүн асан тийм ээ. За тэгээд улсын хурлын гишүүн дөөргө дислэгч баасан хүүгээд байгаа. Тэгээд энэ бол тэгт хүмүүс бол явах вэ одоо ингээд нэг тийм янз бүрийн бичлэг сасгаддаг тийм ээ. Одоо шинэ Батсандан гүшүүн битэри огт байгаагүй яриаг монтажлаад надтай ярьсан юм шиг тэгэл 8 хэлсэн юм шиг газрын тосны дэсэн заасан юм шиг сайхан гүтгэлэг. Тэгээд бид нар хуулийн байгуулт нөгөө тэр бол бүх одоо жинхэнэ гүтгэлэг жинхэнэ одоо шал өөр агуулгын яриаг өөр агуулгад тийм ээ жижигсэн эвлүүлэг гэдэг нь нотолцсон. Хуулийн байгуулгын шийдвэр гарчихсан. Хэрвээ бид одоо өнөхөр их хурлын гүшүүн бизнес хийж болохгүй шүү дээ. Хэрвээ тийм ясурт хүн гүм хийсэн бол одоо Батсандан битээр энд биш өөр газар сууж явах хэрэгтэй биз. Энтэй адилхан үнэхээр энэ гарч байгаа юмхүү бичлгүүдийг бол хуулийн байгууллага шалгаж явах хэрэгтэй. Ялангуяа энэ дээр бол Монголын төрд бол ноцтой аюул занал илэрхийлсэн юмнууд яригдж шít. Нэгд бол одоо гадаад цухтаачсан одоо хэрэгэсэл цухтаасан хүн байгаа шít. Тийм хүн оролцсон байна. Хоёрд бол Монголын бүх нууцыг мэдж байгаа тийм ээ. Тагнуулын генерал оролцсон байна тийм ээ. Гуравд бол улсын хурлын гишүүн өөрийг одоо ингээд их хурлд томилогдсон дэслэгч тагнуул гэдэг. Эхлээд Монголын тагнуулын байгуулч их хурл руу дэслэгчтэй явуулах биш. Монгол усаа хамгаалж явах хэрэгтэй шүү дээ. Монголын төрийг өмүүлж өшөө тэр 100 сая долларын авилгалын асуудал ярагдж байна. За Эрдэнтеийн бол бид 49% та энэ 4 жил тэмцлээ тийм ээ хулгайтай. Тэгэхдээ 51% нь бол 30 сая доллараар авцсан юм аа. Гэт одоо бидний тэмцлийн үед ягдсан бүх юм өнөөдөр өөрсдийнх нь яриагаар нотлогдож байна шүү дээ. Тэгээ энэ бүгд дотор шиг ингээд тоолоход бол 7 төрлийн гэмтэрэг байна. Аимшигтай гэмтэргүүд. Тэгээ зүгээр одоо нэг онгоо юм уу юу юм тийм ээ. Ингээ одоо юу гэсэн одоо ингэнэ энэ бичлэгийг ил болгосон хүмүүсийг одоо мөрдөж шоронд хийн гинэ. Үгүй тийм. За тэр бол одоо тэр хариуцлага хүлээх үү тийм ээ. Одоо яг 60 тэрбумын хэрэг гэдэг чинь аимшигтай хэрэг тийм ээ. Монголын төрийг ингээ яг дэлгүүр шиг үнлээ зарцсан шүү дээ. Тэгсэн өнөөдөр яг хэнт хэрэг гэж нээж инэхлээр тэрийг ил болгосон дорж зодуу гэж залууд өнөөдөр эрүүгээр тохож байгаа байхгүй. Яг ийм хийх нь л те. Одоо тэрэн дотор ягцсан тэр аимшигтай гэмтэрэг бол юу ч биш. А харин гаргаж ирсэн. Энийг бол гаргаж ирсэн тийм ээ. Монголын төрийг аварсан тийм ээ. Монголын төрийг хамгаалсан хэн байдгийг мэдэхгүй. Тэрийг бол үнэхээр бид мэдэхгүй. Одоо тэ дараагийн үржлүүд нь явах юм л.
Тэгэхээр эн чинь өөрөө бол бидэнд бол үнэхээр үндэсний аюулгүй байдал ямар нөхцөл байдал төрсөн юм бэ? Өнөөдрийн хүртэл бид тэр Скватын талбай дээр хас 40 градус 40 мянган эргэнтэйгээ тэмцдэг бол 4-5 цаг зогсдог бол тэгээд 4-5 цаг суулт хийж өсөлтөө хийж тэмцдэг бол үнэхээр одоо тийм ээ хоосон зүйл байгаагүй юм байна аа тийм ээ. Энэ бол үнэхээр бодиттой зүйл байж байгаа гэдэг харуулж байгаа биз. Тэгэхээр энэ цаг үед одоо ийм юм чинь их хурд ярьж явах шүү дээ. Дэлхийд та нар Германд ийм бичлэг, Японд одоо нэг сайт тийм ээ зүгээр тойрог дээр сонгогчдод нэг тийм тэр дуслалын зүйл тараснараа л өнөөдөр шууд огцроод парламент нь хуралдаал том асуулга яваад ингэж шүү дээ. Тэгэхээр өнөөдөр хуулийн байгууллага энийг бол яаралтай тийм ээ тэр энэ бичлэгийн үнэн мөнийг тогтоо. Тэр яригдсан асуудлуудыг тодорхой болгоод тэгээ улсын хурал дээр одоо энэ дээр энтэй холбогдсон одоо банк ороод байгаа тийм ээ тусгай хяналтын банк одоо тороо аюулгүй байдлын банк ороо яаралтай хуралдаж энэ асуудлуудыг бол ярих ёстой шүү дээ. А тэгээд энэ одоо тэр хариуцлагатай хүмүүс нь бол хариуцлагын тооцох хэрэгтэй тийм ээ. За гурав дахь асуудал нь бол одоо маргааш Чимгээ содон дарж янырын нөгөө одоо олон сар саатдаг 9 сар хуулийн тоглоом болгож тийм ээ. Сар сараа нь яг 29 хоног дээр нүргэлгөө сунгацдаг. Ингээ 9 сар тоглолоо шүү дээ. Одоо улаан цаа олон хүний нүдэнд дэлхийн нийтийн нүдэнд одоо эрүүдэн шүүсэн тодорхой тийм ээ. Ингээ шинэ нөхцөл байдал нь үүсээд ингээд тэр хүмүүсийг бол дахиад яг хуулийнх нь хүрээнд одоо жалгаж энэ хэргийг бол дахиж нээж жинхэнэ тэр гүйцэтгсэн жинхэнэ тэр захиасан усуудаа олох энэ ажил явах хэрэгтэй тийм биз. Уу зөригийн хэргийг бүгд л илрүүлмээр байгаа шүү дээ. Зөригийн амнаас бүрлэсэн. Гэхдээ тийг хотлоогоор хилсээр бол илрүүлэх хинч өсөхгүй шүү тийм биз. Байж болохгүй асуудал тийм ээ. Одоо нэгэнт ингээд эдэрт тулгаад хийц юм аа. Одоо ингээд дуусхий. Одоо бас л нэг тэр эрүүдэн шүүсэн хүмүүсийн тал тэр юм яриад байгаа шүү. Оо ерөөсөө эднэр тийм ээ одоо нууц задлаад байна. Одоо бидний эрүүдэн шүүсэн бичлэгийг одоо задарсан нь өөрөө одоо усын нууц задсан. Тэр бол тэдний усын нууц байсан юм байна л да. Одоо усстай нуучхад тэгээд эрүүдэн шүүж болох нь байна л да. Тэрийг задарсууч одоо бидний буруутаад байгаа байхгүй. Та нар одоо төв телевизээр гаргасан одоо усын онц нууцыг задсан гэдэг байгаа байхгүй. Яг нэг тийм сонин. Гэтэл тэнд тэр хүн эрүүдэн шүүж байгааг нь өөрөө гэмтэрэг юм аа. А тэр задлсан чинь бол огт тусаа тусдгаа асуудал юм тийм ээ. Засгийн газар шийдээ тэнд бол хууль зөрчсөн юм огт байхгүй шүү. Ингээ үзэхэд бол үнэхээр бид бол хөлдөлгөөгөө олохоо байжээ. Тэгээ энэ асуудлаар одоо маргааш одоо шүүх хурлын болно болох юм бол тэр чинь одоо эрүүдэн шүүсэн хүн болохны үдэн дээр л төгөө шүүгэн шүүдэг гарах шээ шүү. Ингээ маргааш Чимгээ содон дарж анаа суллагдана. За энэ бол үнэхээр одоо энэ манангийн хонглын маш том ялагдал байх болно тийм ээ. Тэдний сүрлийн ихний том дохио байх болно. Тэгээ үнэлүүл өнөөдөр бид бүхэн одоо энэ дээр энэ амжилтан дээр тулгуурлаад одоо цаашаа энэ манангийн хонглыг бүр мөснө нураах энэ том тэмцэлд үгээ гарах ийм л цаг үе тулгарч ингэж иймэрхүү асуудлуудыг бид ярьсан юм аа. Шүүх хурл маш болох уу? Энд дэрэн бас шалтгаан цаашлахдаг юм байна. Одоо хуулийн бүх шалтгаан дууссан гэж бидэд мэдгдсэн. Одоо бол энэс цаашаа одоо нэг юм чин одоо очиад Москвад тулдаг шүү дээ тийм ээ. Тэгээд цаашаа одоо алхах юм бол одоо эх орон байхгүй болно тийм ээ. Тэрнтэй адилхан одоо энэ шүүгдэж байгаа эрдэн шүүхийн талынх нь бол үнэхээр хуулийн тийм ээ өнөөдрийн хуулийн тэр байж болох бүх нөхцөлийг ашигласан. Одоо энэ томоохон жүжигийг бол ингээ маргааш дуусч эцэс болно тийм ээ. Энд бол өөр арга зам үлдээгүү гэдэгт бол бид бол бүрэн итгэлтэй байна. За шинэ намын одоо эхлэл бол манан дэглэмийн эсрэг тэр тэмцэл байсан гэж хэлж олон тийм. Тэрнээс одоо энэ шинэ нам би болсон гэдэг. Танд анхнаасаа л баялагын хувьсгалыг ярьдаг хүн те. Тэгэхээр одоо ингээд дүгнээд хэлвэл яг бай анх ярьж яснаас одоо ямар төвшөнд ярьж явал. Тий, за ямар ч байсан бид ингээд 10 жил баялагын хувьсгалын төлөө тэмцэж байна тийм ээ. Ардсан намд найцсан, сонгуулийн мөр хөлтөлтөд оруулаад тэгээ хагас дутуу хууль гаргаад хайсан. Ардын намтай хамтсан засаг байгуулад бас энэ баялагын хувьсгал хэрэгжүүлнэ гэж сонгуулийн мөр хөлтөлтөд оруулаад ингээд найцсан бас хагас дутуу хууль гаргаад тийм ээ. Ингээд аажмаар нэг түүний хэрэгжлийн хууль гээд мөнгө тараахын тийм ээ 1072 хувьцаа гээд нэг тэр бид чинь тийм ээ бүх 60 ордыг гарт өндөх гээд байгаа шүү. Тэр чинь нэг ордынх нь 30% нь 30% гэж байгаа байхгүй. Гэх мэтлэнгээр ингээд маш хагас. Тэгээ энэ хооронд нэрээсээ ингээд тийм ээ Багнуур, Төмөртөө тэгэл одоо төмөрлөгийн үйлдвэр за хамгийн сүүлдээ бол Эрдэнэт, Монрос, Ветмед, Асгат тэгэл одоо энэ бор өндөр тийм ээ хөтөл энэ бүх ордыг хулгайлаад авчиж байгаа байхгүй. Нөгөө ард өмд үхэн байхгүй болгоо. Тэгмээ 5 толгойч нь угаасаа тал нь хөвчлөгцсөн. Оюу толгойч нь ингээ 50-аа туудсан. Салхитны мөнгө орд. Тэг ерөөсөө ингээд үцхэд болвол балраад байгаа байхгүй юу. Тэгэхээр өнөхөр энэ цаг үед ялангуяа 16 онд Эрдэнтийн 49-ийн хулгай гарангууд
Монголын ард түмэн сэрсэн. За энэ бол тоглоом биш юм байна тийм ээ. За тэгээд энэ их уралд бол тэр ард түмний өгсөн зориг өнөөдөр тийм ээ ардын намыг хоёр хувааж ардын намын 30 хэдэн шудраг гишүүд нь бидэнтэй нэгдэж Эрдэнтэй буцааж авд, Монросоо буцааж авд, төрч гэсэн одоо буцаад авцсан байгаа шүү дээ. Ингээд энийг бүр ард түмний ялд болгох энэ тэмцэл. За тэгээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд энийг бүр ингээд үндсэн хуулийн суулгаж өгөөд ингээд үе шаттай явж байна. А ямарсан бидний тэмцэл хоосонгүй нь бол ямарсан ард түмэн за явах бай, тийм нэг 1072 хувьцаа гээд ямар ч амин ордгоо ч гэсэн тийм ээ. Нэг юм хувьцаатай. За ингээд сонгууль болох гэхдээ энэ амин орноо тийм ээ. Энэ удаа бас жоохон жоохон мөнгө өгөхгүй дээ надаа тийм ээ. Эхлээд бол эн чинь бол бидний ард түмэн авахтай хувьцааны 1001. Тэгэхээр бол цаана бас овоо мөнгө байгаа биз. Овоо болцоо байгаа биз. Зөвхөн оюутлогоо л та бид бодоод үзээ л дээ. Эн чинь нэшт тийм ээ. 7 эрдэнт 42 бороогийн орд. 8 салхит. Ингээд үсгэл зөвхөн оюутлогоо гэдэг чинь өөрөө л 50-60 том орд орд байна гэсэн үг аахгүй юу. Тэгэхээр энэ бүх одоо өмчлөшин төлөө энэ манай лоочч хулгайч дээрмчдээс гадна үнэхээр дэлхийч гэсэн энэний төлөө өрсөлдөж байгаа нь ойлгомжтой байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр өнөөдөр Монголын ард хүмүүс эх орноо хамгаалдаг цаг аа. Эх орноо хамгаална гэхэл одоо халахын дайны байдлаа ингээд бууга ураал байлдах юм бодоод байгаа хэрэг үгүй байхгүй. Ерөөсөө тэр Катар яаж хамгаалав? Норвег яаж хамгаалав? Зүгээр баялагийнхаа эзэн. Тэгэхээр бид эх орны эзэнгээ чээж дэлдээд идэх хоолгүй явах чинь эх орнтой байна гэж болохгүй шүү дээ. А бид бол үнэхээр дэлхийн хамгийн баян улсын хамгийн баян иргэд юм бол өнөөдөр Монгол улсын иргэд яг тэр хэмжээндэл байж ич өнөөдөр Люксембург шиг Катар шиг байж ич Монгол улс өнөөдөр жинхэнэ одоо тусгаар тогтсон улс гэдэг тэр баяр бахархлаа эдлэнэ ч дээ тийм ээ. Тэгэхээр энэний төлөө өнөөдөр бидний энэ хувьсгал бас ямар ч юм нэг шат агсан. Гэтэ одоо бол яагаачгүй ягдгүй өнөөдөр энэ манангийнх нь бол тийм ээ одоо шүүний сонгуул тарахад тийм ээ яг өөрснийхөө 100 гаруй хүний шууд төвшүүлж байгаа биз. А тэдэнд бол мөнгө дутхгүй. Тэд бол үнэхээр мөнгө тараана. Одоо тэгээд энэ 76 суудлын дээлэнхээ авах юм бол за тэгэл дуусаа штэ. Эдгээр бүх шүүх, цэцээ бүх юм аа ингээд өөрчлөөд өөрснийхөө талд ажилуулад ингээд бүх шийдвэр гаргана. Зэрэг цагдаа гараа бол арт түмний нухчин дарна. Одоо биднийг бол яг хөө тэгэл одоо явуулах газар нь явуулчих байх тийм ээ. Гэх мэтлэнгээр үнэхээр нөхцөл байдал бол маш эмзэг цаг үедээ ирчээд байгаа байхгүй. Одоо бол тэр амиа тавина. Яг л энэний цаана эдэрт бас ухрах газар байхгүй тийм ээ. Одоо энэ бүх баялгаа эргээд ард түмэнд одоо буцааж тушаах уу? Эсвэл одоо яг энэ чигээрээ цаашгаа энэ дээр энэ өөрснийхөө энэ том бүлгэлийн тогтолцоогоо хамгаалаад энэ хонглоор одоо бүх юм шийдээд явах уу гэдэг яг энэ одоо амин туссан шийдвэр гарах гэж шүү дээ. Одоо энийгээ шийдэцгээн. Ард намаас нэр дэвшигчээс хэлж гинөө та. Хоёр нь бол энэ бүх талд байна. Бүх намд байна. Одоо би дагчдын доторч байна. Тэгэхээр энэ бол үнэхээр одоо ямар тийм нэг аалзны торшиг тийм ээ. Шүлжээ. Сүлжээтэй тийм нөгөө нэг олон хөлтөө 8 альж тийм ээ. Амт шиг ийм гэдэг нь бол одоо яг энэ сонгуулийн нэр дэвшилтэндээ л хагжжээ. Тэгэхээр одоо шин намын тухайд мэдээж аудитаар өмнөрийн хөтөлбөрөөр хилцүүлээд батлуудад гараад ирсэн учраас яг энэ чиглэлтэй гол анхаарлаа хандуулахар байгаа юу? Гол цөм нь юу вэ? Тийм шүү дээ. Одоо бид чинь шин нам гэж бол нам биш. Энэ бол эвсэл. Эвслэр орлоо. Тийм. Энэ бол одоо яг гэдгийг 11 нам байгаа. Одоо Австрийн өнөөдөр бүртгэсэн намуудын 3-ны 1 нь. Одоо яг энэ талбай дээр бидэнтэй хамт ирсэн. 100 гаруй төрийн бус байгууллага, иргэний нийгмийн байгууллага, мэргэжлийн холбоод. Ерөөсөө энэ чинь Монголын нийгмийн төр засгийн удирдлага чинь ерөөсөө энэ ард түмэн энэ ажил хэрэгээсээ тасарчлаа шүү дээ. Зөвхөн тийм ээ дарга дүүлчлэх, бүлгэл дүүлчлэх, хувийн эрх ашиг дээдлэх ийм л хүү тогтолцоор орчлоо шүү. Тэгээ энэ бүгдийг чинь өөрчлөө. Тэгээ бид нар анханасаа л одоо том их хурл торийн ордонд хийж анх тийм өнгөрсөн. Одоо яг тэр хувьсгалаа одоо тодорхой одоо 12 сарын 27-ны цуглаан, 1 сарын 10-ны цуглаан. За тэгээд суулт хийсэн, гэр барьсан, өсгөлтөн зарсан. За тэрний дараа бид за ерөөсөө бид улс орны өөрчлөлтийн тулд одоо улс төрийн нэгдүгээр хүчин болж гарч ирнэ гэдэг. Тэгээд бид нар яг эндээ бол маш тодорхой тийм ээ. Зорилтуудаа бол бүр анхны тогтоол гаргаад мөрийн хөтөлбөртэй яагаад энэ дотор бол хамгийн түрүүнд мэдээж баялагын хувьсгал дахиж хинж Монголын ард түмний энэ баялагыг хулгайлах тэр нөхцөлийг бүрэн хаах шүү дээ. Ард түмэн энэсээ бол шууд тийм ээ хувиа эзэмшиж шууд одоо өөр ашгаа шууд хүртэж тийм ээ амьдрал ахуйгаа дээшлүүлэх энэ нөхцөл болцоог бүрдүүлэх энэ талын асуудал байж байгаа. За дээр нь газрын хувьсгал. Өнөөдөр бол Монголын газар орон нутгаас тэр төв суурин дэч тэр зөвхөн авилгачдын гараар дамждаг.
цөөн арилгачдыг байжуулдаг юм зүйл болчиход байгаа хгүй. Тэгэхээр их хурл дээр байгаа бидний өргөн барьчаар одоо гурван их хурл дамжаад хилцдэг үу, аль ч нам нь хилцдэг үу хуулиар бол өнөөдөр яагаад Монголын 100 иргэн байхад авилгал өгсөн 10 иргэн тийм ээ. Эсвэл азтай 10 иргэнд өнөөдөр газрын өмчлөх тийм ээ одоо үнгүү өмчлөх хүн болгоны ирэх шүү дээ иргэн бүрийн. Аливаа бусдынх нь 90% нь газраа өмчлөж чадахгүй байгаа хгүй. Тэгэхээр өнөөдөр энэ 90% ирэх ашгийг бид нэр хуулийн тусч өгсөн. Өөрөлд Монголын төр та 10% нь газар өмчлүүлж чадсан юм бол 90% нь бас чад хий. Энэ бол төрийн үүрэг байхгүй юу? Иргэнээ ялгаж болохгүй шүү дээ. Та одоо илүү одоо болцоотой азтай боломжтой учраас ингээ та газар эзэмшчихлээ өмчлөлчлөө. Өнгөрсөн одоо бид энэ хуулийн өргөн бариад ер нь бол Улаанбаатарт газар өмчлөл бол маш муу явж ирсэн шүү дээ. Ядаж л амжирж байгаа хашааны газрыг өмч чадаагүй байсан байхгүй юу? Бараг 80 гаруй хувь. Ямар ч гэсэн 100% өмчлсөн. Энэ бол тэгээд тэгээд нийт хүн амын 10% хүрэхгүй байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр бид нар энийг бол одоо энэ газрын хувьсгалыг хийж ард түмнөө тийм ээ баялагын өмчтөө газрын өмчтөө ийм болгох одоо ирээдүйд ихтэй болгох одоо ийм бодлогыг бол бид нар толгцсон байгаа. За дээр нь бол бид үйлдвэрийн хувьсгал одоо бид ажлын байр хэрэгтэй шүү. Энэ хүмүүс чинь хийдэг ажил хамт олон тийм ээ баялаг бүтээдэг нөхцөл хэрэгтэй ш. Ингэжээж өнөөдөр бид хөгжихгүй болохгүй аж үйлдвэрийн хувьсгалын асуудлыг төвшүүлсэн байгаа. За дээр нь бол санхүүгийн хувьсгал. Одоо энэ санхүүгийн мөрдлөгийн систем гэж яриад байгаа. Үнэхээр энэ хүүгийн тогтолцоо тийм ээ. Ханшны байнгын уналтаас одоо яг ингээд энэ бүх ханшны уналт энэ санхүүгийн одоо хүүгийн тогтолцоог аваад үсэх юм бол 90 онд бид нар анх одоо тусаа тогтнолоо баталгаажуулаад арчил эрхчлөө одоо юм нийгэмд орлоо гэхэд одоо ямар хэмжээний одоо нэг хүнд ноогдох орлого байсан. Өнөөдөр үзэхэд бол тэр ханшаараа бол тэрнээс доошоо орсон байж байгаа байхгүй. Өөрөлд 30 жил бидний амьдрал доошсон байгаа байхгүй. Тийм. Яг бол амьдрал чингдэж штэ. Нэг байранда байнгд чинь доошсох юм бүр хамгийн амжигтай тогтолцоо байхгүй. Бид тэрнээсээ өшөө доошсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол та бидний хувьд бол үнэхээр маш том одоо анхаарах юм зорилтууд байгаа. Энэ бүгд бол манай Монголын өөрчлөлт 21 бодлого одоо энэ шинэ нэвстээс бол тодорхой төвшүүлээд энэ дээр бол одоо нийт ирж байгаа хүн болгонтой гэрээ байгуулад ард түмнтэйгээ бүр тангар гөргөн яг энэ зорилтууд хэрэгжүүлнэ гэх. Тэгэхгүй бол болдгүй юм байна. Өмнө бол мөрийн хөтөлд ороод сайхан гараа өргөөл бүх юм одоо болон сайхан гэж амлаад явсан. Тэгэл яг их хурлд ороод ерөөсө ардын намч хийдгүй юм байлээ. Ардсан намч хийдгүй юм байлээ. Тэгэхээр энэ дээр бол одоо бол бидний тэгж буцах хэрэг байхгүй. А тэгээд манай энэ шинэ нам өвслийн нэр төвшчд яагаад хамгийн ихэнд тодорсон гэхэлээ. Одоо бусд намууд бол энэ 11-ээс 16-нд бол ингээд дотроо ингээд найраал тийм ээ хуваагаал ингээд нэр төвшчд хууч арга тодруулаа ш. А бид бол ингээд бүтэн жилийн турш бүх аймгаар тийм ээ 3 удаа тойроод тэгээд бүх дүүргүүдээр уулзт хийгээд тэгээд ард түмнээ уриалсан байхгүй. Та нар дотроосоо хамгийн шилдэг хүмүүсээ өөрснөө сонгоогоо тийм ээ гаргаж ирээ гэх. Ингээд том хилцүүлэг яваад тэгээд хамгийн олон ард түмний дэмжлэг авсан тийм хүмүүсийг бид нэр төвшүүлсэн. Тийм учраас манайх бол юу гэдэг зөвхөн өнөөдөр хурал хийн тэгэхэд хин одоо нэрээ төвшүүлснээр тодруулах тийм болцоо байхгүй. Дандаа аяг ард түмний өөрийнх нь одоо дундаас. Тийм учраас бид нэр их хурал ямар хувь өргөн байсан гэхлээр улсын хурлын гишүүн энэс цааш та. Одоо шинэ нам өвсөл ялах юм бол тойрогт амжирна. Яг л одоо Германд парламентын засагтай яадгүй, Японд яадгүй, тийм Америкт яадгүй, хаан ч бай, тийм ээ. А ингээд нийслэл рүүгээ нүгэд нийслэлийн амжилтгч нь бол зөвхөн дарангуултаар газар байдаг шүү дээ. Тэгээд зонгож яваал тэгэл тэр ард түмэн тэр нь тамаагүй. Эсвэл төвөөс очиод тэнд тэгэл нэрээ төвшүүлээл нэг төвийн дарга. Тэгээд сонгогдоод эрхийн аваал тэгээд тэр ард түмэн тэнд тамаагүй. Энэ чинь Монголын нэгэн болохоо шүү дээ аахгүй. Яагаад манай зам харилцаа өгчгүй? Яагаад өнөөдөр дархны зам ийм нөхцөлтэй байна, тийм ээ? Одоо Шилэнгийн зам яг тэр гүшүүч сонгоцоод Улаанбаатар төвд ирсэн байхгүй. Жилдээ нэг удаа очиход тэднэт бол зам сонирхолтой биш шүү дээ. Тэр салхинд орж байгаа юм шиг явчих юм чи тийм ээ. Тэгэхээр бол тэр ард түмний тэр зовлон ойлгохгүй байгаа байхгүй. А тэнд амьддаг өдр болгон нийс руугаа шаардлагатай үедээ ирдэг 7 хоног болгон хуралдаа ирдэг тийм ээ. Ингээд энд ирэхэд бол харин тийм парламентын гүшүүдийн зочд бодолтой болох хэрэгтэй. Тэнд дээр одоо наад ажиллаа хийгээд тэгэл гэртээ харин хөөс тийм биз. Гэр орон ар гэр гүр хүүхд нь нөхцөл байж байгаа шээ тийм биз. Тийм бол ядаж энэ ховдрууч чинь баян онгоц нисдэг болж шээ. Энэ баян үйлгэрүүч чинь баян онгоц нисдэг болж шээ. Энэ дунд байгаа
энэ Завхан Баяа хонгор өөрхөн энэ аймагуд ч онгоц нисдэг болох байхгүй. Яг л энэ очин бол гишүүд өөрснөө өдөр тутам тэр зовлон харж тийм ээ. Тэр ард түмэнтэйгээ хамт мэдэрч тэмцэх учраас энэ төсөв чинь ингэж үрэн тараа хийж байгаа. Хэдэн их найдараа үрэн тараа хийцэн. Одоо энэ төсөв гэхэд одоо энэ жилийн төсөв гэхэд 3.8 их найдын зүгээр л зардал байгаа шин. Агтад бол хэрвээ юм ингэж ирэмлэх юм бол тийм ээ. Энэ чинь бол явж явж ард ирэхэд хүмүүс юу ярихтэй вэ? Төр гэдэг чинь юу юм? Төр гэдэг чинь зүгээр дэд бүтс шүү дээ. Хүмүүс дэд бүтс аюулгүй байдлыг хангадаг юм л хүмүүс хоорондын тогтолцоо шүү тийм ээ. Иргэд өөрснөө одоо бүрэн эрхээ эдэж бий болгож байгаа. Тэр төрийнхөө үнийг томилдог шүү. Тэг чин хэдэн хүн ирээд гой гой юм амлчгаад эрхийг аваад буцаа явчихдаг. Тэгээ дахиж үзэгддэг үү? Тэгээд тойргоо солиод алгуулж өгнө. Дараагийн сонгууль мэдээж шүү дээ тийм ээ. Тэр арт өмнө эрх ашиг огт бол хангаж чадаагүй ажиллаж байгаа юм чинь. Тэр энэ бүгдийг бид өөрсдөө хуулийн төсөл өргөн барьсан байна. Тэгэхдээ энэ бүгд харж байгаа сая бол их хурл дээр унсан бидний санд. Их олон сал унсан. Тэгэхээр одоо бол энэ дээр бол яатчихгүй. Одоо шинэ нэвслийн тангарахтай усууд манд гарч ирж ижил энэ бүх өөрчлөлтийг хинэгж бид итгэж байгаа. Шинэ намын нөгөө хатуу гişүнчлэгүү байдаг нэг давуу тал. Тийм нэр дэвшгнээс гарч ирж. Энэ бол яг анхаасаа тийм нам биш байхгүй. Би хэлээд байна. Энэ бол нэг тийм за тэгэл одоо хүмүүсийг гişүнчлээл, татвараа дарамтлаа, сонгуул дэвшүүлэгч ингээд мөнгө татаал тийм ээ. Тэгэл тэр мөнгөн дээр нь хэдэн дарга нар нь одоо хувийнхаа их ашиг хангаад хэдэн фракц тэжээгээл тийм ээ. Тэгэхээр энэ бүхийг бол бүх зүйлийг бол бид өөрчлөх хэрэгтэй. Тэгээд намуудын хуулиар бид нар бол маш олон чухал заалтуудыг оруулахад санд болгоцсон өнөөдөр хөлөмшүүлж чадахгүй байгаа. Яг л үнэхээр энэ намуудыг гişүнчлэгүү болгох тийм ээ. Энэ намуудыг жинхэнэ дотоод арчилтаа болгох. Намуудын одоо хин өнөөдөр Монголын төрийг тодорхойлох чинь намаа дамжиж хийх төчрээс энд намынх нь тэр одоо үйл ажиллагаан дээр хүртэл ард түмний хяналтыг тийм ээ төрийн аудитыг энэ сонгуулийн хорооны тэр оролцоо хяналт энэ бүх зүйл өнөөдөр бид ихэнх булгартаа бол адганд булгартаа гэдэг үднээс бид намуудаа цэвэрлж намуудаа жинхэнэ ард түмний нам болгохгүй бол өнөөдөр Монголын нийгэм бол сайнаа үзэхгүй. Ерөөсөө одоо Япон хэдэр улсад байгаа штэ. Яг парламентын суудл авангууд энэ бол улс төрийн нам. А парламентын суудл аваагүй бол энэ нь улс төрийн байгууллага. Сонгуульд орно, суудл авлаа улс төрийн нам болно. Ингэж зөв төлөвшүүлэхгүй бол өнөөдөр ингээл нэг тийм хэн дуртай нэг компани нам, нэг байгуулгын нам, нэг хуу хөний нам. Одоо тэгээд ер нь одоо энэ бүх Монголын улс төрийн одоо үндсэн хуулийн энэ хамгийн том тогтолцоо бол зүгээр ерөөсөө тийм хүүхдийн тоглоом болгоо ажиллаа шүү дээ. Тэгэхээр энэ бүгдийг өөрчлөхөөр бол бид нар одоо саналаа өгөөд байгаа. Одоогоор дэмжихгүй. За. Ерөнхийдөө гишүүний биднийс ярилцлага манд дуусах тийш хандж байна. Тэгээд бидний яриа төрийн хэлтэл бас цагийн асуудал гээд дэлхийн нийтэд түгээд байгаа энэ цар тахал буюу COVID-19 коронавирустэй тэмцэх асуудлаар ихэлсэн. Тэгэхээр дид одоо ажлиас байгаа тэрийг яралтай оролдуул засгийн газар хяналтаа авах. Ер нь засгийн газараас авч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээнүүдэд та ер нь юу гэж хэлж дүгнэхээр байгаа болоо. Ер нь зүгээр өөрөө бас ингээд гадны улс орнд яваад тусгаарын онгоцоор ирээд тусгаарлалтанд байгаад ингээд яг нөгөө авч байгаа арга хэмжээнүүдэд бичлэн байсан хүний хувьд бас мэдэрч байгаа бах те. Ер нь ямар хэмжээ авч яаж хийж байгаа юм. Тэглэгээ одоо бол бид бол анхаарал дүү арга хэмжээнүүд байна уу? Дэлхийн улс орны яаж юм гээд. Одоо их хурд би бол хэлжсэн тухайн үедээ намаагш одоо ингээд баг л засгийн газарт ойлгомжийн ухаан доглоор дарамжлаад байсан. Энэ нь бол би бодит зүйл хэлсэн. Үнэхээр энэ засгийн газрын хувьд өрсгийн засгийн газар үнэхээр хоёр зүйлээр бол төвхөнд олорно. За яг гурван зүйл. Нэг нь бол эрдэнт тийм ээ эрдэнтийг буцааж авсан. Ямар ч одоо төр дээрээ торгоод байж байгаа. Одоо үндсэн хуулиар бас өөрчлөгдөж байгаа шүү. Энийг өчтөр бид бас бүлгэрээ зөвлөөрөө ярьсан. За хоёрдох нь бол энэ утаан дээр бол анх удаага үнэхээр яг бодиттой. Үнэхээр маш том эрсдэл үүрч энэ том шийдрийг гаргасан. Энэ бол гарц одоо ингээд гарцыг бүхэн үлэмшүүлж шүү дээ. А гуравтх нь бол энэ корона дээр тийм ээ дэлхийн айл ч ус шүү хөлөн зөшөөрч тийм ээ яг зөргөл энэ тодорхой хамжаа авч зөргөлөөг бахад хамгийн түрүүнд одоо маш шийдэмгээ одоо сургуулаа хаагаад хилээ хаагаад маш одоо ард түмнээ хамгаалах маш зөргөлтэй алхмууд хийсэн байхгүй. Энэ бол маш зөв. Одоо тэгээд дараагийн шатанд уулын энэ гадаад байгаа иргэдэд айл эрт цохон байгуулах гэсэн.
Одоо ингээд цаг алдчихсангууд ингээд ирж байгаа ихэд маш олон тийм өвчлөлттэй. Одоо өвчлөл автсан, вирус автсан ихэд маш гэрж байгаач. Энэ нь цаг алдсны гад. Ашиг нэмэн хүмүүс дээр бол цаг алдсан байна. Олон төсөв мөнгөний асуудлыг шийдэж өгөөд олон зээл тусламжаар гадны төсөл тусламжаар манай бол засгийн газар ч гэсэн тодорхой хэмжээний нөөц гаргаад бас эмнэлгийг энэ одоо коронавирус үед бол нилээд бас бүх зүйлээр тоноглогдож байна л гэж ойлгож байгаа. Тийм шүү дээ. Биен дээр бол юу гэдэг одоо эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн сайд дээр бол үнэхээр их хурл дээр одоо бид өдөр тутмын тарч байна. Маш их төвтэй сайн ажиллаж байгаа шээж байгаа. Яг энэ цаг үед бусдүүд нь ойлгодгоо байлаа шүү дээ. За яах вэ болно. Яг тэрний чинь үр дүн би яриад байгаа байхгүй. Өнөөдөр энэ корона дээр амин тулангууд энэ төр гэдэг чинь. За ер нь одоо төрөний 3.6 их найд би хэрэгтэй хэрэггүй юмч байна гэдэг шүү дээ, тийм ээ. Одоо яг зөв юм руу орж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь бол их зөв алхамлуу орж байгаа би баярлаад байгаа. Тэгээ цаашдаа үгээр энэ жилийн корона Монголын эрүүл мэндийн тогтолцоо тийм ээ, энэ бүх нэгдсэн тусгай аймаглууд, энэ бүр онцгой байгууллагуудаа үнэхээр нэг тийм ээ нэг өөр юмсгээр нэг өөрчилж өсөө гэдгийг л хүсээд. Тийм ч учраас одоо шинэ намын зөвлөөс энэ төр хорогоо хуралдуул, энэ бүх одоо шаардлагуудаа тавь, шалгая тийм ээ. Тийм сандууд тавиад байгаа. За баярлалаа. Тэгээд бидний ярилцсан цаг дуусах гэж байна. Тэгээд урилгаваа төрөлц ирсэнд баярлалаа. Тэгээд миний асуугаагүй бас хэлэх гэсэн зүйлээ бол таны үгээр ярилцлага өндөрлөв. За одоо бол Монголын ард хүмүүс энэ 30 жилийн одоо өөрчлөлтийн өндөрлөгдөөс магадгүй хамгийн хариуцлагатай ийм сонголтын дээр ирж яах шиг байна. Одоо л бид тийм ээ ялангуяа дэлхийн нийтэд тийм ээ ийм онцлог 100 жил тохиолдоогүй ийм өвчний үе. Тийм ээ хүн болгон тийм ээ энэ бол үнэхээр маш том хариуцлагын үе. Өнөөдөр Монгол бол үнэхээр яг бүх юмаа өөрөө шийдэх, бүх юмаа өөрөө яг зөв шийдэх ийм цаг үе. Өнөөдөр одоо үнийн тогтолцооч гэсэн одоо түүхийн үн бас уналтын шат төвшөндөө явж байна тийм. Энэ үед чухамдаа бол тийм ээ Монголын ард хүмүүс бол мөнх, Монголын ард хүмүүний баялаг мөнх. Одоо бол энэ цаг зүрийн өөрчлөн дээрэмчингүүд бол энэ цаг үед бол тэдний анхаарал сулрна, хөрөнгө нь багасна тийм ээ. Үнэндээ хэлэхэд бол тэдний ард хүмүүс ялах цаг бол босоо. Тийм учраас яг энэ цаг үед өнөөдөр баялагийнхаа эзэн болдог цаг шүү гэдгийг л өнөөдөр Монгол улсын иргэн бол эх орондоо хайртай ирээдүйдээ ихтэлтэй иргэн бүр өнөөдөр шийдвэр гаргадаг цаг шүү гэдгийг л би гол нь анхааруулмаар байна. За баярлалаа. Тэгээд дахин таны цаашдаа ажилд амжилт хүсье. Урилгуудаар дэрсэн баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Ирэхэн үзэгчдээ Монгол Улсын Хөгжлөөрөө ТV 5 талын үзэн Монгол Улсын Хөгжлөлийн ток шоу ээлж дугаараа өндөрлөж байна. Өнөөдрийн зочин улсын хурлын гишүүн, за шин намын төв зөвлөлийн дарга Болд гишүүн байлаа. Дараагийн дугаар уулзлаа баяртай.